сайн бацгаа нөө сайхан намуржиж байна уу? Би одоо энэ нэг юм хэлье гэсэн. TikTok дор манай хорчин нутгийн ахын дүүс монголоороо ярсаар дандаа өөр нутгийн хүмүүсүүд ингээд эхлэлэг муухай сонсруугүй баримжаадаг бишээ гэд дайгуулж эхэлдэг ш та. Бас бидний муу писта, муу хуцаа нууд гэд хараадах. Тэгэхээр би боддог. Хэрв манай хорчин нутгийн хүмүүс бүр хөлгөө зөндөг болсон бол, үхэл чадхгүй болсон бол манайсыг бас ингэж хэллэг муухай баримжаадаг бишээ гэд дайгуулж дийлдэг болов. Эсвэл бас жоохон өрөвчөгдөг болов. Эсвэл хавсар дамжигээд төмөлдөг болов. Би бас жарамдаа амар сэтгэл хүрдэг. Амар савна. Би мэдэрч байна. Манай хорчин нутгийн хүмүүсийн хэллэг орчин тойрныг нөлөөгийн хүртээд жоохон баримжаалык ярь чадхгүй. Гэхдээ бас эдит хийди Монгол ороон сайхан ярий гэж чармайж байгаа залуус байна. Тэднийсийг бити гомдоорой. Хүнээ сэтгэл, хүнээ хэл зөндөг байж болно. Гэлээ үзэл санаа зөндөг байж болохгүй шүү. Одоо бүр 21 дэх урж байгаа хүртлөө танаас бас тэр хүмүүсийн тохоноос гарч иж болно шүү дээ. Тэгээд хамгийн сүүлд миний дүрс бичлэгийг ингээд анхааралдаан тавиад хүлээ авч сонссон та бүхэндээ баярлалаа. За баяртай.